Монгол Улсын төсвийн орлогын 4 төгрөг тутмын 1 төгрөгтө тэнцэх хэмжээний далд эдийн засагтай гэсэн тооцоо гарсан байдаг. За далд эдийн засаг нэмэгдэж аль ёсоор татвараа төлдөггүй ашиг орлого олж байгаа олон салбар байдаг. Авилга далд эдийн засаг хоёр харилцан холбоотой байж авилгаар өгч байгаа төгрөг бүрийн төлөөс нь эргэж болоход нөлөөлж байна. Монгол Улсад далд эдийн засаг дотоодын нийт үзэгт хүний 9.2-оос 15.7% тэнцдэг гэх судалгаа байна. 2010 онд 35% байсантай харьцуулахад багассан үзүүлэлт гэдгийг судлаачид хэлж байна. Далд эдийн засаг үүсгэж, төрийг чадваргүй олгож байгаа албан бус секторын үйлдвэрлэл 52.4%, нуугдмал үйлдвэрлэл 42.3%, хууль бус үйлдвэрлэл 4.9%, өрхийн эцсийн хэрэглээний үйлдвэрлэл 1.4% эзэлж байна. Дэлхийн банк үндэсний статистикийн хороотой хамтран 5 жилдээ нэг удаа энэ судалгааг гаргаж байна. Монгол Улсын нийт эдийн засгийн хэмжээ бол 32.3 их найт төгрөг гэж байна. Үүнээтэй үүний 9.2% тэнцэх хэмжээний мөнгө далд эдийн засагт байна. Нэмэгдсэн өртгийн албан татварын хувьд бол 2016 он шинжилгэгдсэн талбаар бол холбоотойгоор нэмэгдсэн өртгийн албан татвар уншуулгын систем нэгтгэсэн тийм. Тэгэхээр энд бол нөгөө аж ахуйн нэгж болон иргэдийн одоо бүртгэгдэхгүй байсан худалдаа эхлэлтийн мэдээлэл бүртгэж өгсөнөөс далд эдийн засгийн хэмжээ тодорхой хэмжээг ил болж өгсөн байна гэсэн дүгнэлтийг бас хийгээд байна. Далд эдийн засгийг салбараар нь харуул улрхаа олборлох салбарт өндөр байсныг сар тахал уламтад харуулжээ. Жишээ нь 2019 оны 2-р сард Монгол банкнд 95 кг алт тушаагдж байсан бол цар тахалтай жилүүдэд энэ тоо 10 дахин өсчээ. Хэлбээс шалтгаалan Монголын алтны салбарт хэрэг хэмжээний олборлолт явагддаг. Хичнээн нь албан тайланд ордог. Хичнээн нь Монгол банкнд тагдж хэдэн хувь нь хууль бусаар хэлд авдаг гэд олон зүйл ил болжээ. Албан ёсоор татвараа төлдөггүйч ашиг орлого олж, хууль бусаар олсон орлогоо хууль ёсны эргэлтэнд оруулж мөнгө угаах үзэгдэл буухгүй байгааг судлаачид хэлж байна. Татвар хэрэгцээ хэмжээ хурааж авалт хэрэг хэмжээ болсын үгч. Татвар бол бүгд ажихна жиг төлөх ёстой. Их ч бага ч бизнес хийж байгаа хүмүүс бол тооц төлөх ёстой. Гэтэл нэг хэсэг нь төлөөд нэг хэсэг нь төлөхгүй байгаа харамсалтай байна. Хоёр дахь улс орны хөдөлгөөнийг хоштойч. Тийм учраас бол энэ далд эдийн засгийг ил болгох, сүдрийн эдийн засгийг наранд гаргах гэж хэлж байгаа. Ийм ажлууд бол тогтмол хийгдэж байгаа ёстой. Ялангуяа татврын байгууллагууд сангийн хандар бол энэ бол маш тодорхой гэж байгаа хэрэг. Статистикийн байгууллага бол энэ яг энэ чиглэлээр их судалгаагаа бол их нарийн тодорхой болох юм шаардлагатай. Далд эдийн засгийг бүрдүүлэгчдийн авилгад өгсөн мөнгө нэгш баримтгүй, таамаг тэмдэггүй, авсан бараа ажил үйлчилгээ нь баримтгүй байдаг. Анх шатны баримтаас эхлээд татварын боломжит орлогыг бууруулж, статистик мэдээллийг уйлдаг алдагдуулдаг. Үнэн зөв статистикгүй бол түүнд үндэслэж гардаг эдийн засгийн бодлогыг гажуудуулах, ялангуяа эдийн засгийн гүн хямралтай энэ цаг үед хамгийн их хор хохиролтой юм.